Оройн үзэгчдийн MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн пүрварагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Цусны хорт автар туссан мөнх эрдэнэ хүүд эмчилгээ хийхэд 750 сая төгрөг шаардлагатай. Өчигдөр улаан сумын 3 дугаар багийн нутаг дэвсгэр онц ноцтой зам тээврийн осол гарлаа. Энэ сарын 22-нд ирээдүйн хайрлын нийтдээ уулзалт болно. Давс сумын хадлан мэтгэлийн ажил 80%-тай явагдаж байна. Төсвийн сахилга бат иргэдийн танилт оролцоо хөтөлбөрийн хэрэгжилтэд танилцлаа. Эдгэр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээ хэлж байна. Увс аймгийн өмнө говь сумын харьяатай Мандал баярын мөнх эрдэнэ хүү нэг л өдөр цусны цагаан нисэн хорт авдаргийг ховор тохиолддог өвчнөд хэмээн онцлогдсон байна. Өвчнийг Монгол улсад эмчлэг аргагүй бөгөөд Герман улсад 750 сая төгрөгийн хагалгаанд орж байж бүрэн идэгрэх болсон байна. Иймээс бяцхан хүүдэд туслах андивын аян өрнөж байна. Төрлөг нутгийн ард түмнийг мөнх эрдэнэ хүүд амьдрал бүлэглэх андивын аянд гараа сунгахыг уриалж байна. Мөнх эрдэнэ хүү 12 настай сар гаруун өмнө үеийн хүүхдийн адил инээж хөөрч 9-р сарын 1-ний хүлээж хичээлдээ явах хүслээр жигүүрлэж байсан хүү 9-р сарын 1-ний өдөр хүчтэй халуурч эмнэлэгт хүрэгдсэн байна. Яралтай шинжилгээнд орж 9-р сарын 3-ны өдөр ховор тохиолдох цусны цагаан нисэн хорт авдаргийнх аимшигт өвчний шинж тэмдгийг аав ээж нь сонссон байна. Уг өвчнийг Монгол улсад эмчлэх боломжгүй бөгөөд Герман улсад эмчлэх боломжтой юм байна. Эмчилгээний нийт зардал өндөр бөгөөд 750 сая төгрөгөөр чөмөг шилжүүлэн суулгах мэс засалд орж байж идэгрэх юм байна. Одоогоор ээж яагаад надад цус салгаад байгаа юм бэ гэхээр нь миний хүүд цус багтсан болохоор нь ийм эмчилгээ хийж байгаа гэсэн юм хэлсэн. Одоо надаас бол өдөр болгон би яг ямар өвчин тусцсан юм бэ гэж асуудаг байхгүй юу. Тэгэхээр надад хэлэхүүг олдохгүй байна. Тэгээд хизээ хичээлдээ явж эхлэхүүг л асуух юм. Тэгэл тэр болгон дээр нь одоо юу гэж хариулахаа бас мэдэхгүй. Тэгэл одоо хотлоо аншиллал нэг миний хүү нэг цусны нэг тийм архаг дутагдал гэдэг юмд орсон байна. Тэрийг гүйс дэмжлэхэд хугацаа хэрэгтэй болчиход байгаамаа гэл тэгэл явж л хадтал та өнөөдөр өөрт нь болов. Бид хоёр чинь хоёулаа хувийн компанид ажилдаг. Бид хоёр бол энэ мөнгийг олно гэдэг бол яг бид хоёрын хувьд өнөөдөр байгаа орон сууцаа зараад унж байгаа машина зараад ч бид хоёр энэ мөнгөний 10% нь бол босгож чадахгүй шүү дээ. Тэгэхээр одоо яалтчвал тусламж хандвтал найдахаас өөр гарцгүй болчиход байна. Мөнх эрдэнэ хүүд амьдрал бүлэглэх сайн санааны аян улс орон даяар өрнөж байна. Увс аймагт байгаа мөнх эрдэнэ хүүгийн ах トゥ төрөлд өргөсөлт нь нийт увсчуудад хандаж хандив өргөхийг уриаллаа. Бидний зээдүү увс нутгийн дуугуул мянгад жавын Мандал баярын 2 дахь хүү мөнх эрдэнэдүүд маань цусны хорт авдар гэсэн юм хүнд өвчин туслаа. Тэгээд энэ хүү одоо өвчнийг даван туулахын тулд бүгд найрамдах Герман улсад 750 сая төгрөгийн өртөгтэй ийм чимэг шүлжүүлэн суулгах хагалгаанд орох шаардлагатай болсон. Ингээд ус нутгийн зон олон та бүхнээсээ бас сэтгэлийн дэмжлэг хандваа өгнө гэж хүсэж байна. Дүү маань хичээлийнхээ бэлтгэлийг хийгээд хөвгөл болсон нь мэдээж сэтгэлэн догдлоод их баяр хөөртэй байсан. Тэгээд яг 9 сарын 1-ний өдөр маш өндөр халуураад эмнэлэгт хүрэгдээд 9 сарын 3-нд одоо цусны цагаан эсийн хорт авдартай гэсэн юм онш гарсан юм байлаа. Тэгээд энийг бол ерөөсө Монголд бол эмчлэх боломжгүй. Тэгээд одоогор бол би ийм байдал нь ерөнхийдөө бол маш их эм тариатай ер нь бол сулдангуй байгаа. Маш яралтай хагалгаанд орох хэвээр дүү маань. Тэгээд химийн тариатай байгаа одоогор. Мөнх эрдэнэ хувьд болохоор ер нь эмчнэр нь бас хэлж байгаа. Одоо бол химийн тарианд ороод нэг эхний тагсан эмнэлэгт хэвтсэн байж байгаа. Тэгээд яралтайгаар Герман улс руу ер нь бол эмчлүүлсэн дээрээ гэж зөвлөсөн. Тийм учраас бас бид нар аль болохоор бас нутгийн 100 олон та бүхэндээ бас хандваа өргөөч ээ. Бидний дүүд маань бас сэтгэлийн дэм өгч туслаач гэдэг ийм уриалгыг та нартаа дэвшүүлье. 750 сая төгрөг гэдэг жирийн нэг өрхийн бүтэн насаараач хөлөмрлөөд олох мөнгө биш юм аа. Мөнх эрдэнэ хүүгийн аав ээж бүх эд хөрөнгөө зараадч зардлын 10% нь ч хүрэхгүй гэдгийг хэлж байгаа юм аа. Улс нутгийн ард иргэд боломжийнхоо хэрээр бяцхан хүүд амьдрал биелүүлэхийг уриалж байна.
Дараагийн мэдээ. Өчигдөр 22 цаг 50 минутын орчимд Улаангом сумын 3 дугаар багийн нутаг дэвсгэрт зам тээврийн онц ноцтой осол гарлаа. Nissan Эд маркын автомашины жолооч согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодж явах үедээ замын хажуу зогсож байсан Пүрүс 10 маркын автомашиныг мөргөж ихээхэн хэмжээний эд материалын хохирол учрууллаа. Аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн тасгаас согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох зөрчил буурахгүй байгааг байнга мэдээлж зохих сэрэмжлүүлэх мэдээллийг өгдөг боловч энэ зөрчил буурахгүй байгаагийн нэг тод жишээг өчигдөр орой 3 дугаар багийн нутаг дэвсгэрт гарсан зам тээврийн онц ноцтой ослоос харж болох юм а. За MBC телевизийн сурвалжлагын баг Улаангом сумын 3 дугаар багийн нутаг дэвсгэр залаа хайрхан гээд зоогийн газар Караконы уртлын таксины яг уртлын эгнэний замд буюу уулзуурт бол зам тээврийн ноцтой осол гарсныг бас та бүхэндээ сурвалжлан мэдээлж байна. Сүүлийн өдрүүдэд согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох зөрчил, за мөн жолоочийн хариуцлагагүй байдлаас болсон осол гэмтэл автотээврийн осол бол тасрахгүй гарч байгааг бол аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн газраас бол мэдээлж байсныг та бүхэндээ хүргэж байсан. Тэгвэл өнөөдөр энэ осол мөн бас жолоочийн хариуцлагагүй байдлаас болж за мөн зарим их сурвалжийн өгч байгаа мэдээлэлээр бол за энэ миний арталт байж байгаа энэ Nissan Эд машины жолооч Пүрүс 10 машиныг одоо мөргөж одоо зам тээврийн осол гаргасан юм зөрчил гарсан байна. Тэгэхээр Nissan Эд машины жолоочийг бас хөндлөнгийн их сурвалжийн авсан мэдээлэлээр бол согтуу байсан гэдгийг бол хэлж байгаа юм а. Тухайн жолооч нь эрхийн үнэмлэхгүй мөртлөө согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодож энэхүү осол гаргаж өөрт болон бусдад их хэмжээний хохирол учруулжээ. Ийм зөрчилд хуулийн дагуу ямар хариуцлага хүлээлгдгийг одоо бүрийгье. Тэр орой 2018 оны 9 сарын 19-ний орой 22 цаг 56 минутанд Улаангом сумын 3 дугаар багийн нутаг дэвсгэр зам тээврийн ослол гэмтгээр гарсан байна гэсэн дуудлага авч 23 цаг 5 минутанд очиход Арамбулг сумын 1-р баг туршин суудаг их энэ тээврийн хэрэгсэл жолоодох эрхийн хэмлэхгүй согтуулгундаа хэрэгэлсэн үед 8442 ОУХ Nissan Эд маркийн автомашин жолоод нь 0828 ОУХ улсын дугаартаа Пүрүс 10 маркийн автомашиныг араас нь мөргөж зам тээврийн осол гаргасан байсан. Иймд одоо цааш жолооч нарт анхааруулахад замын цагдаагийн тасгаас анхааруулахад согтуулгундаа хэрэгэлсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоодохгүй байхыг хичээж хөдөлгөөнд соёлтой оролцохыг зөвлөж байна, анхааруулж байна. За энэ эрхийн хэмлэхгүй согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсны Наранбулг сумын 1-р овгийн ариат Эд зөрчлийн тухай хуулийн 14-ийн 7-гийн 5 зааснаар эрхийн хэмлэхгүй согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон гэдгээр 7-оос 30 хоногийн баримтлагатай. Баримтлагч итгэл оногдол. Би энэ хүүхд талуураад арталын суудалдаа унтуулчаад манай хүүхд ороод авчих ороод им аван гээд энэ дээр аваарахаа гэрласагаад хүүхд көнөө буулгаад яг хөдлөх гэж араас хувтаг гэрэл орж ирэл нам тэгэл юу болсон юм бэ? Нэг мэтгэлний замын хашлж мөрөгчлөлт зогсож. 2 хүн нэг хүүхд 3 байсан. Тэгэхээр одоо эмчимч дууссан уу ийм байдлын хэрэг байгаа бол машин дотор маш хүчтэй мөргөлдсөн. Яг энэ машины байгаа байдлаас харахад бол маш хүчтэй мөргөлдсөн нөхцөл байдал үүссэн байна л да зүгээр харахад. Тийм л байна л да амар хурдталд ороосод ирсэн. Наранбулг сумын 1-р багийн иргэн энэ Nissan Эд маркын автомашиныг согтуугаар жолоодж явахдаа ийхүү осол гаргажээ. За 100% руугаа ойлгож байна. Тий. Одоо би энэ хохирч байгаа бүх юм хохирч байгаагаас 100 гарагдуулна. Өнөөд занахаа малхаа уучлаарай. За согтуурлахундаа хэрэгсэн үү? Хэрэгсэн. Миний бараа. Одоо энэ лугаас би өөрөө бүх юм 100% хүлээд машин тэрэгнийхээ бүх асуудлыг 100% шийднэ. Тэгээ миний бараа бас. Тэгэхээр жолоочид маань согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох зөрчил бол тасрахгүй байгаа гэдэг замын цагдаагийн албанаас бол мэдээлж байгаа. За мөн жолоочид хариуцлагагүй байдлаас болж осол гэмтэл гарах зөрчил буурахгүй байгааг бол удаадараа бол мэдгцээр байхад бол өнөөдөр инхүү 22 цаг орчимд бол ийм ноцтой осол бол гарлаа. Тэгэхээр цагдаагийн газарт бол 22 цаг 52 минутын орчимд бол энэхүү ослын дуудлага ирсэн маань.
Согтуугаар тээврийг хэрэгсэж олоодоход ямар хэмжээний эд материал, эрүүл мэндийн хохирол амсдгийн жишээг үзүүллээ. Та согтуугаар автомашин жолоодсноор өчигдрийн бодит байдлаас харахад 10 гаруй сая төгрөгийн бодит хохирлыг хоёр талдаа учруулж мөн түүнчлэн 7-оос 30 хоног баримтлагаанд явах, мөн эрхээ хасуулах, торгуулах гээд олон төрлийн арга хэмжээ авахуулах юм а. Иймээс жолооч нар согтуугаар тээврийн хэрэгсэж жолоодохгүй байхыг анхааруулж байна. Дараагийн мэдээ. Увс аймгийн Дэс сүмийн харьяат Тэсо группийн захирал одонгийн цогт гэрлийн санаачилгаар энэ сарын 22-ны бэм гарагт аймгийн ойд хөгжмөжийн театрт ирээдүгөө хайрлын нээлттэй уулзалт зохион байгуулагдана. Энэхүү уулзалтанд 2018 онд дэлхийн томоохон нэр хүндтэй их дээд сургуулиудыг төгсөж байгаа залуучууд оролцож залуусын хөгжлийн талаар нээлттэй ярилцах юм байна. Монголчууд эрднээсээ холын хүний үгийг сонсъё гэдэг уламжлалтай. Харвард, Оксфорд, Шанхай их сургууль гээд өрөнд орнуудад мэдлэг эзэмшээд ирсэн Чимэд орж, Сансэр, Дүлгөөн, Гануучир зэрэг хээрийн галуу нисэн үлгэр газраас эрдэм өвөртөл нэрсэн залуус эхэтнүүдийн нээлттэй уулзалт хилцүүлэг энэ сарын 22-ны өдөр ойрд хөгжмөжийн театрт 12 цагаас болно. За аймгийн арслан залуучдын холбооноос 2018 оны 9 сарын 22-ны өдөр 12 цагаас одоо хөгжим драмын театр дээр ирээдүгөө хайрлын нэртэй уулзалт хилцүүлгээ хийж байна. Энэ уулзалтын маань гол зорилго нь юу юм бэ гэхээр дэлхийн хэмжээний сургуулиудад төгссөн Харвард болон Оксфорд мөн Шанхай их сургуулиуд төгссөн 4 залуу бол урилгаар ирж оролцож байгаа юм. Ерөнхийдөө залуучууд руу чиглэсэн мөн шинэлэг сэдв, мөн шин санаа сэтлэх зорилгоор ийм уулзалт хилцүүлэг зохион байгуулж байгаа. Ер нь энд бол одоо төгсгөнгийн хүүхдүүд болон Улааномдоогоос хоёрыг бизнес эрхэлж байгаа мөн зам төрийн албанд байгаа залуучуудыг бас идэвхтэй оролцооч гэж уриалмаар байгаа. Энэ уулзалт хилцүүлэг нь болохоор ерөөсөө ямар нэгэн тийм нам улс төрийн ч гэдэг юм ямар юм сэдв бол ерөөсөө огт байхгүй. Цэвэр ерөнхийдөө 2 цагийн нийгэм рүү тэр дундаа залуучуудын тулгамж байгаа асуудал руу чиглэсэн ийм л лекц сургалт болох юм. Тэгэхээр одоо залуучуудыг цаг заваа гаргаад 22-ны өдрийн 12 цагаас одоо хөгжим драмын театр дээр ирж байна. Лекцэнд идэвхтэй оролцооч ийл гэж уриалмаар байна. Сурж байна та нарыг. Залуучуудын хандлага, хөгжил, зөв боловсрал гэсэн л одоо үндсэн 3 чиглэл чиглэж яригдах юм. Тэгээ мөн одоо энэ залуучдын бас өөрсдийнх нь гаргасан номносоо бас энэ уулзалтанд ирэлцсэн залуучуудаар бас дурсгаж өгөх юм байна. Тэсо группийн захирал одонгийн цогт гэрлийн санаачлага дэмжлэгтэйгээр Увс аймгийн ардчилсан залуучуудын холбооноос зохион байгуулж байгаа тус уулзалтанд Увс аймгийн залуусыг урьж байна. Дэлхийн боловсролыг эзэмшээд ирсэн манлайлагч залуус танд санаа, мэдлэг, туршлага өгөх болно. Ардын багш нарын ажлаа ээлтэйг дэмжиж байгаа илэрхийлж Монгол Ардын уцгаас нам, Монголын ногоо нам, иргэний зарга ногоо нам, Монголын үндэсний арчилсан намын удирдлагууд өнөөдөр мэдээлэл хийлээ. Тэд мэдээллийн эхэнд багш нарын тэмцэл 2 жилийн турш үргэлжилж байна. Энэ тэмцэл Монголын үр шашны эвлэл, засан газрын салин нэмэхийг судлах хүрээнд зогсож байгаад бид дэмжихгүй байна. Тиймээс бид багш нарын тэмцлийг дэмжиж байгаагаа онцлсан юм а. Улс төрийн намуудын мэдээлэлд Монголын багш нар цалингаа нэмэгдүүлэх гэж олон сар дэмжлээ. Багш нар цалингаа 10-аас 20% нэмснээр багш эмч нарын амьдралын хүнд асуудлыг шийдвэрлэж чадахгүй. Цалингийн ангиллаараа хамгийн бага цалинтай багш нар өршөнд баригдаж ажил хаяхаас өөр аргагүй болсныг удаадараа сануулж байсан. Эрх баригчид багш нарын хөдөлгөөнийг сарамжуулах өвөөгүй үйлдэл хийснийг манай намууд буруутгаж байна. Багш эмч нар олон жил бүсэж хамгаалж явсан. Энэ нь багш нарын буруу биш. Багш нар зохион байгуулалтад дэмжиж байгаа нь өнөөгийн төр нийгэм эдийн засгаа зохион байгуулж чадсны илэрлээ. Багш эмч нарын цалингаа нэмэх үндэслэл байгаа байгалийн баялагийг ард түмэнд хүртээж багш эмч нарын цалингаа нэмэх хэрэгтэй. Бидний тавьж байгаа ажил хэрэгч саналыг сөрөг хүчний тавьж байгаа шаардлага гэж монхоглон үзэгвс ажил хэрэг болгохыг хүсэж байна гэж намуудын төлөөлөл онцолж байгаа юм а.
Транава 2018 чөлөөтөхийн залуучуудын дэлхийн арга шалгалт тэмцээний эмэгтэйчүүдийн 50, 55, 59, 68, 76 кг-ийн урдчилсан болон хагас шишээ барилдаанд өчигдөр 9 сарын 19-ний өдөр болж өнгөрчлөө. Тэмцээний эхний өдөр манай дөрвөн тамирчин хүзүүлснээс 55 кг-ийн жинд спортын майстер Баярагийн халиуна шигшээ шалгарлаа. Халиуна Транавад 8-1 шигшээд бүгд найрамдах Солонгос улсын Пак Юн Йоныг шөвгийн 8-д Туркийн Нурипе Доманыг тус цэвэр хагас шигшээд бүгд найрамдах Хэдүүдэд улсын Хов Шижаныг 5-3-аар ялсан юм а. Тэрбээр өнөөдөр алтан медалийн төлөө Японы Саки Игаршата хүч үзнэ. 76 кг-д ариун жаргалыг ялсан Нанхиатын бүх шигшээд шалгалснаар өнөөдөр давж барилдахаар болсон ануудаар даваа наснаар тэмцээнээ өндөрлүүллээ. Монголын хэвлэл мэдээллийн салбархны хүсэн хүлээдэг уралдаан болох Балдуурж шагналд гардуулгын ёслол өчигдөр Улаанбаатар зочд буудалд боллоо. Сэтгэл зүйн шилдэг бүтээл шалгаруулах уралдааныг Балдуурж сангаас 10 дахь жилдээ зохион байгуулж байгаа юм. Ёслолын ажиллагаанд Монгол Улсын ерөнхийлөгчид хүрэлцэн ирснээс гадна Улсын хурлын гишүүн Оюун Эрдэнэ, Ундрмаа, Оюун Хорил, Оюун Чимэг, нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын дарга Амар сайхан нийслэлийн застрах бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батуулд, Монголын сэтгүүлчдийн хэвлэлийн ерөнхийлөгч Мандах Баяр зэрэг улс төрийн нийгэм эдийн засгийн соёлын салбарын үзэгдэлтнүүд хэвлэл мэдээллийн байгууллагын удирдлага сэтгүүлчид оролцлоо. Монголын полицээр гэж нэрлэгдэх болсон уг шагналыг хүртэхийн төлөө сэтгүүлчид бүтэн жилийн турш бэлтгэж шодрог шүүлтгийн дор мэргэжлийн ур чадвараараа өршөлдөг нь Балдуурж шагналын үнцэн өндөр басхыг илэрхийлдэг. 10 дахь удаагийн Балдуурж шагналтнаар Суудмаа, Инкот, өнөөдөр сонь уулуурхайт ханилсан орчин цагийн малчин сурвалждаг хариуцлагатай уулуурхай эрэлдээ сурвалжлагын бүтээлээр тодорч цом өргөмжлөл $5,000 эзэн боллоо. Тэргүүн шагналыг Монгол Улсын 2 дахь ерөнхийлөгч Багванд Балдуурж сангийн тэргүүн өнөөдөр сонины 1-р олж эрхлэгч Номон Тушгинаар гадуулсан юм а. Дэдбайрт Батцая, Зол Цая, Лагус сүрэн Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн 90 сурвалжлах нэвтрүүлгийн баг хүний эрхийн сэдвээр хийсэн цовруул нэвтрүүлэг шалгарлаа. Шагналыг Монгол Улсын 4 дахь ерөнхийлөгч Илгүдэрч Балдуурж сангийн тэргүүн өнөөдөр сонины 1-р олж эрхлэгч Номон Тушгинаар гадууллаа. Сүүлийн үед бага насны хүүхэд тулгаалах гэмт хэрэг гарсаар байна. Өнгөрсөн сард ихээр 5 настай охиныг Дархан аймагаас хулгайлсан бол энэ сарын 6-нд Тэди худалдааны төвийн гаднаас 2 настай хүүг хулгайлжээ. Хулгайлсан хүүг эдэн татаас олж хамгаалах байранд байлгаж байгаад арга хинтэн хүлээлгэн өгсөн талаар Цаглайгийн албаны их сурвалж хэлж байна. Уг хэрэг 29 настай ОГ-ийг сэжиглэж байгаа бөгөөд түүнийг орон даяар 90 сурвалжилж байна. Дашман дуулахад энэ гарцаар хүүгд улгаалах төрлийн гэмт хэрэг Цаглайгийн байгууллагад 10 бүртгэгдэжээ. Харин эцэг их гэрээсээ төрсөн гэх 2000 гаруй тохиолдол Цаглайгийн газарт бүртгэгдсэн байна. Монгол Улсын засгийн газар бүгд найрамдах Хэдүүдэд улсын засгийн газар хоорондын худалдаа эдийн засаг шинжилгээ ухаан техникийн хамтын ажиллагааны комиссийн 15 дугаар хуралдаанд өчигдөр боллоо. Тус хуралдаанд Монгол Улсын засгийн газрын төлөөлөгчдийн комиссийн Монголын хэсгийн дарга Шадар сайд ангид өвшин бүгд найрамдах Хэдүүдэд улсын засгийн газрын төлөөлөгчдийг комиссийн хятадын хэсгийн дарга худалдааны сайд Жон Шан нар тэргүүлж хуралдааныг хамтран даргаллаа. Ээлжид хуралдаанаар Монгол Хятадын худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэх тодорхой асуудлуудаар санал солилцож зарим тохиролцоонд хүрсэн байна. Тодорхойлбол Монгол Хятадын иживрэн стратегийн түвшлийн харилцаа хамтран ажиллагаа олон салбарт гүнзгийрэн хөгжиж, хоёр талын өндөр дэд түвшний харилцан ажлуудын үеэр ярилцаж тохиролцсон чухал асуудлууд арга хэмжээ урагшлан хэрэгжиж байгаад сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлж, цаашид хоёр талын харилцаа холбоог бэхжүүлж, хамтран ажиллагааны тодорхой асуудлыг урагшлуулахын тулд бүх түвшин нэгт хамтран ажиллахаар тохирсон байна. Монгол Улсын Шадар сайд ангид түвшин худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг бэхжүүлэх тодорхой саналууд дэвшүүлсэнийг Хятадын талаас дэмжиж байгаагаа илэрхийлсэн байна.
Дараагийн мэдээ намрын өдрөл эхэлж хаа сайгүй хадлан бордооны ажил эд өрнөж байна. Манай сурвалжлах баг давс сумын хадлан бэлтгэх ажилдаа танилцлаа. Тус сумын хувьд хадлан бэлтгэлтийн ажил 80% явагдаж байна. Өвс аймгийн давс сум нь 1704 хүн амтай 83229 толгой малтай нийт хүн амын 60% нь мал аж ахуй эрхэлдэг байна. Давс сумын малчдын хувьд хадлангийн бэлтгэл ажил 80% явж байгаа бөгөөд энэ сарын сүүлээр хадлангийн бэлтгэл ажил шивтрэх хандлагатай байгаа юм. Давс сумын төрхлөг хандгат багт нийт 240 гаруй малчин нэрх байдаг. Манай сурвалжлагыг хандгат багийн хадлан бэлтгэлтэй танилцсан юм. Хандгатагийн малчид жилд 7-8 нүүдэл хийдэг байна. Энэ зуны хувьд 2 багийн малчид түргэн сагил сум руу отор нүүдэл хийсэн учраас хөдөн талын өвсний ургац сэргэмж сайн байгаа хэмээн хэлж байлаа. Аймгийн засаг даргын 04 дугаар талбан даалгаврын дагуу хадлан бэлтгэх ажил, өвлийн бэлтгэлийн ажил ерөнхийдөө нэг 70-80% хангалтад явж байгаа. Манай 3 багийн малчид болон мал бүхий иргэд бүгдээрээ хадлангаа базаагаад дуусах шатандаа явж байна. Энэ жилийн хувьд гэвэл ер нь нар хур тэгшэрсэн сайхан жил болсон ургац их ариунтай сайхан жил болж байгаа. Ийм учраас бидний хувьд бол энэ жил өвлийг ажрахгүй давнаа гэдэгтээ ер нь сумын хэмжээнд итгэлтэй байгаа. Сумын хэмжээнд бол 3 багтаад ихэнх нь малчид болон мал бүхий иргэд байгаа. Яг хөдөөний 2 баг дээр маллаад явж байгаа 240 өрх байгаа. Тэгээд эдгээр хүмүүс маань бүгдээрээ өвлжилтийнхээ бэлтгэлийг хангалттай хийсэн. Хөдөө отор нүүдэл маш их хийсэн. Манайх юу сагил сум руу, түргэн сум руу, отор нүүдэл, бөхмөрөн сум руу отор нүүдэл маш их хийсэн. Малчид бол өвлийнхээ бэлтгэлийг маш идэвхтэй сайн хангаж явсан байгаа. Базаасан байгаа. Малчдын хувьд өвлийг өнтэй давхад нөлөөлөх гол хүчин зүйл нь хадлан бэлтгэлийн ажил байдаг. Давс сумын малчид өвлжилт хавралтын бэлтгэл ажлыг энэ сарын сүүлээр хийж дуусгах төлөвлөгөөтэй ажиллаж байна. Дараагийн мэдээ Өвс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2017 оны 11 сарын 28-ны өдрийн 123 дугаар тогтоолоор батлагдсан төсвийн сахилга бат иргэдийн хяналт оролцоо хөтөлбөрийн хүрээнд албан байгууллагуудын санхүүгийн ил тод хэрэгжилттэй танилцлаа. Төсвийн тухай хууль, шилэн дасны тухай хууль, хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль зэрэг томоохон хуулиудын хэрэгжилтийг хангах үүднээс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанаар төсвийн сахилга бат иргэдийн хяналт оролцоо дэд хөтөлбөрийг хэлэлцэж баталсан байдаг. Төс хөтөлбөрийн хэрэгжилттэй холбоотойгоор эрүүл мэндийн болон боловсролын байгууллагын санхүүгийн хэрэгжилтийн үйл ажиллагаатай танилцсан юм. Нэгдсэн эмнэлэг нь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2018 онд батлагдсан төсвийн сахилга бат иргэдийн хяналт оролцоо хөтөлбөрийг үйл ажиллагаанд хэрэгжүүлэн санхүүгийн мэдээллүүдэд цаг тухай бүрдэн шилэн данс болон мэдээллийн самбарт байршуулан ажиллаж байна. Тус байгууллага 2018 онд 6.2 тэрбум төгрөгийн төсөвтэй ажилласан байна. Үүнээс 49%-ийг нь эрүүл мэндийн даатгалын санхүүжилт, 48%-ийг нь улсын төсвийн санхүүжилт, 3%-ийг нь үндсэн үйл ажиллагааны орлого болгожээ. 2018 оны зардлын ил тод байдлыг тодруулбал 63% нь цалин, 19% нь эм эмнэлгийн хэрэгсэл, 10% нь тогтмол зардал, 8% нь бус зардал зарцуулагдсан байна. Нэгдсэн эмнэлэг нь цаашдын ажлын зорилгодоо өөр авилга үүсэхгүй төсвийн хөрөнгийн үр ашиг дээшлүүлэх эм эмнэлгийн материалын зарцуулалтанд хяналт тавьж ажиллагаа мэдгэлээ. Төсвийн сахилга бат иргэдийн хяналт оролцоо хөтөлбөрийн хүрээнд 2018 оны 2 сард жилийн хэрэглээнийхээ тээвэр шатгуун, хоол хүнс, цэвэрлэгээний материал, бичих хэргийн материал, эм эмнэлгийн хэрэгсэл, анхан шатны маягт нийлүүлэлтийн тендерийн ажлыг зохион байгуулж, нийт 12% хүн аж ахуйн нэгж оролцсноос ундраг увс хувьцаат компани шатах тослох материал, хүслэн тун хувьцаат компани цэвэрлэгээний материал, оргил нуурын нэг хувьцаат компани хүнсний материал, намир принт, анхан шатны маягт, өнгөт үйлс хувьцаат компани бичих хэргийн материал, иргэн алтан гэрэл сүүсүүн бүтээгдэхүүн, эсвэл зээ сайхан мах махан бүтээгдэхүүн нийлүүлэхээр тус гэрээ байгуулна ажиллаж байна. За эм эмнэлгийн хэрэгслийн хувьд болохоор 15 компани тендерт оролцсноос 11 компани шалгарсан байгаа. Энд болохоор Увс эм хангамж 72 сая төгрөг, Монс Трейд хувьцаат компани 64 сая төгрөг, Цомп хувьцаат компани 75 сая төгрөг, Монпа Трейд 71 сая төгрөг, Афка Интернэшнл 154 сая төгрөг, Аз фарм 9.6 сая төгрөг, Нуган Трейд 26 сая төгрөг, нийт 826 сая төгрөгийн эм эмнэлгийн хэрэгслийн
нийлүүлэхээр гэрээ байгуулсан ба тендрийг зарлах нээх гэрээ байгуулахтай холбоотой мэдээллийг Шилэн данс гүвцэгийн болон мэдээллийн самбар тухай бүрэн байршуулсан байна. 18 оны 8 сарын байдлаар эрүүл мэндийн яам, төсвийн хөрөнгө, гадаадын зээл тусламж, бусад их усврээс 57 нэр төрлийн 291 сая төгрөгийн тээврийн гэрэгсэл, багш тоног төхөөрөмж тавилга ий тогшил, мөн 290 сая төгрөгийн барлага байгууламж тоног төхөөрөмжийн их засварын ажил хийгдэд байна. За шинээр бий болсон хөрөнгийг данс бүртгэлд хүлээн авахдаа өмч хамгаалах зөвлөлийг ажилуулж хувийн хэрэгнээ байгууллагын ажилтны иргэдийн төлөөлөгчдийн хурлыг төлөөллийг оролцуулан ажиллаж байна. Аймгийн төв номын сан төсвийн сахилгават иргэдийн хяналтд оролцох хөтөлбөрийн хэрэгжилтийн хүрээнд санхүүгийн тайлангаа улирал хагас жил бүтэн жилээр гаргана төрийн сангаар хянуулж ажилтдаг байна. Номын сангийн жилийн төсөв 180 сая гаруй төгрөг байдаг бөгөөд үүнээс цалингийн зардал, нийгмийн даатгалын шимтгэл, цахилгаан цэвэр бохир усны зардалд 81%, шатхуун, шүүдэн холбоо, интернет, ном хэвлэлд 18%-ыг тус зарцуулдаг байна. Номын сан нь 2017 онд хийсэн аудитын шалгалтаар зөрчилгүй гэсэн дүгнэлт аван ажиллажээ. Төсвийн сахилгават иргэдийн хяналтд оролцох хөтөлбөрийн хүрээнд бол манай байгууллага 8 ажил төлөвлөн ажилласан байгаа. Тэгээд нэгдүгээрт нь болохоор төсвийн сахилгават иргэдийн оролцоо сэдвүүд нь бол самбар байршуулсан байгаа. Тэгээд төвчж болох зарлуудаа санхүүжлэхгүй, шаардлагагүй тохиолдолд бол төсвийн хуваарьт бол өөрчлөлт оруулж ажиллахаар төлөвлөсөн байгаа. Санхүүгийн тайлангаа бол хагас бүтэн жилээр гаргасан төрийн сангаар баталгаажуулж ажиллаж байна. Хандан бэлгийн журмаар ирсэн 134 ширхэг сая 400 төгрөгийн ном, төсвийн хөрөнгөөр ирсэн 287 ширхэг 4 сая төгрөгийн ном, нийт 5 сая төгрөгийн номыг орлогод орж бүртгэл тусгасан байна. 17 онд аудит хийлгэж зөрчилгүй санал дүгнэлт авсан. Одоо иргэдийн хяналтд оролцох хөтөлбөрийн хүрээнд эдгээр ажил маань одоо цаашаа өргөжлүүлж ажиллах болно. Боловсрол соёл урлагийн газар 2018 онд 318.3 сая төгрөгийн төсөв батлалд 8 сарын байдлаар 232 сая төгрөгийн санхүүжилт авсан байна. Нийт төсвийн 153.1 сая төгрөгийг цалин, нийгмийн даатгалын шимтгэлд, 19 сая төгрөгийг тогтмол зардалд, 25.3 сая төгрөгийг бусад үйлчлэгээний зардалд тус зарцуулсан байна. Төсвийн сахилгават иргэдийн хяналтд оролцох хөтөлбөрийн хэрэгжилтийн хүрээнд энэхүү байгууллагынхаа санхүүгийн тайланг ил тодоор үзүүллээ. Боловсрол соёл урлагийн газарт аудитын шалгалтаар гэсэн сүүлийн 4 жилийн шалгалтаар зөрчилгөө гэсэн үнэлэлт дүгнэлт аван ажиллажээ. Шилэн даасны тухай хуулийн дагуу шилэн даасны цахим системд 20 нэр төрлийн мэдээллийг оруулж хэвшиж ажиллаж байна. Мөн байгууллагын аялалтууд байдлынхаа самбарт энэхүү мэдээллийг байршуулж эдгээр хүмүүст мэдээлэл авах боломжийг бүрдүүлж ажиллаж байгаа. Мөн манай байгууллага сүүлийн 3 жил аудитын байгууллагаас зөрчилгөө санал дүгнэлт аван ажиллаж байгаа. За шинээр бий болсон өмч хөрөнгийг байгууллагын өмч хамгаалах зөвлөлийн гишүүд болон ажилтнууд хүлээн авсны дараа данс бүртгэлтэй тусган ажиллаж байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2018 онд батлагдсан төсвийн сахилгават иргэдийн хяналтд оролцох хөтөлбөр энэхүү амжилтаа хэрэгжиж иргэдэд ил тод мэдээллийг цаг тухай бүртэн өгч байна.